За, what up guys? Өнөөдрийн review хийх боцод Giannis Immortality 3. Let's go. За окей. Хамгийн түрүүнд ярих зүйл бол мэдээж урагшаа хоошоо энэ пүүз маань хэр сайн зурж байсныг мань ярина. Тэгээд энэ бичлэгээр та нарт би энэ пүүзийг хэр сайн зурж байсныг харуулъя. За та нар сайн харсан бах. Угаасаа пүүз маань урагшаа хоошоо маш сайн зурдаг. Одоо би та нарт чиглэл цорилт хэл сайн зурдгийг энэ бичлэгээр харуулъя. За сайн бичлэгээр та нар харсан бах. Энэ пүүз маань чиглэл цорилтын дээр бас маш сайн зурдаг. Тэгээд ер нь overall зуралтыг ярих гэхэд энэ пүүз маань тоосгүй цэвэрхэн заалан дээр бол ямар ч асуудалгүй сайн зурдаг. Харин тооштой заалан дээр бол жоох ажиллагаатай та ингээд улыг нь ингээд арчиад авах шаардлагатай. Би та нарт одоо улыг нь харуулъя. Одоо улыг нь арч байгаа. Угаасаа жоохон тоос татдаг. Улыг нь ингээд байн байн арчиад авахгүй бол жоохон чиглэл цорилт дээр ялангуяа халтрах магадлалтай. Тэгээд ер нь overall зуралтыг нь оноо гэд хүмүүс ер нь асуугаад байлаа. Харин тийм оноо өгөх юм бол надад бол цэвэрхэн заал дээр бол 10-8 ямар ч асуудалгүй, танд бол ямар ч тийм асуудалгүй энэ пүүз бол зуурна. Харин тоостой заалан дээр бол надад бол 10-6 мурга санагдсан, байнгын арчдаг. Тэгээд арчаад 2-3 сайн зурчаад дахиад арчихгүй бол гинт ингээд халтардаг. Тэгээд энэ пүүсний дараагийн ярих зүйл бол зөөлөвч нь байгаа. Зөөлөвч нь бол бүр надад бүр маш их таалагдсан. Одоо би та нарт артлын болон уртлын докторийн чинь хадгалж өгж байгаа бичлгүүдийг би та нарт бичлэр харуулъя. Та нар сайн харсан бах. Одоо энэ одоо та нар дээрэс нь харуул одоо уртлын энэ хэсэг угаастай. Энэ хэсгийн жоохон илүү гараад өгсөн яг заа юм шиг. Энэ хэсгэрээ одоо ингиж мэнгүүт бол бүр маш сайн ингээд барьж өгч илээ таны тогтвор болохыг гэдэг лөө. Барь сууриа тогтвороо олоход энэ пүүз маань уртлын хэсэг маань маш сайн тусдаг. Хойтлын хэсэг маань ч гэсэн одоо та нар энэ пүүзийг харуулаа яг л гүйлтэн пүүз шиг энэнгээрээ ингээд дарамтыг чи ингээ хуваалцдаг юм юу та ер нь сүүлийн бүүснүүд ихэнхдээ тийм болоод байгаа гүлтний бүүснэр ч гэсэн хэрвээ та ингээ өсгийгөрөө ингэж гүйдэг бол таны өвдөг бол өвдөхгүй таны өвдөгний тэр авах тэр дарамтыг чи маш их хуваалцсан гэсэн үг. Тэгээд би та нарт сая хойтлын ингэдэг бичлэгдсэн харуулсан ер нь бол энэ хойтлын хэсэг бол маш зөөлөн. Тэгээд ер нь сүүлийн ихэнх бүүснүүд тийм болоод байгаа энэ пүүз зүгээр стандарта буюу трендэд гал явсан хэлээ. За тэгээд өмсгөл дараагийн явах зүйл мэдээч өмсгөл энэ пүүсний өмсгөл маш тийм бариу. Тэгэхдээ бүр тийм амар холохоор тийм бариу биш. Яг тийм яг гоё таарсан бариу гэхдээ тэрнээс жоохон илүү бариу. Хүмүүс зарим хүмүүс тийм амар бариу пүүс нар дургүй байдаг. Наад бол сайн барьдаг пүүсүүд бол хамаагүй илүү давуу талтай санагддаг. Тэгээд ер нь бол үтгээсээ л хамаарах бах. Одоо тоглолт илүү интенс болоод илүү амар халуун болох үед би бол ингээд ийм яг тийм бариу пүүс нар л дуртай байдаг. Энэ пүүс бол яг тийм бариу байж чадсан амар тийм сайн байсан. За тэгээд энэ пүүсний доторх зөөлвч нь ингээд хөлөнд ямар хэрэгтэйхэн байдгүй гэвэл энэ пүүз маань одоо ингээд эхэндээ алхах буюу ингээд гүг тоолонд та уртлын зөөлвч болон хойдлын зөөлвч угаасаа бүр амар сайн мэдрэх боломжтой юм байна. Энэ пүүсний зөөлвч за одоо оноо гэх юм бол энэ пүүсний зөөлвч нь 10-8 бол хангалттай мөн энэ пүүз яг KD14-ийн зөөлвчийн төдий хөрөхгүй ч гэсэн яг тэр хэмжээнд бол маш сайн төхөж очисон байлээ. За overall бол энэ пүүсний талаар тийм л байна. Миний пүүсний review-ыг үзэж чадаад маш баярлалаа. Хэрвээ та нар намайг ямар нэгэн зүйлийг яриг өнгөрөөс юм уу, ямар нэгэн пүүзийг яруулмаар байвал comment section-д сэтгэлээ үлдээгээрэй.
Баярлаа. Peace.